хэрхэн гişвэдэ. Монгол Улсын Засгийн Газар Азийн Хөгжлийн Банк хоорондын хамтын ажиллагааны хүрээнд Монгол Улсын эрчим хүчний хангамжийн нэгдсэн системийн тогтвортой найдвартай байдлыг бий болгох зорилгоор цэрник хураагуурын системийг төвлөрсөн бүсийн нэгдсэн сүлжээнд барьж байгуулах төслийг хэрэгжүүлэх хүсэлтийг Азийн Хөгжлийн Банкд түргүүлж үргэлжлүүлэн хилцээ хийсний үр дүнд нэмэлт 100 сая ам долларын хөнгөлтэй зээлийн их үсрийг авахар тохиролцоод байна. Цэник хураагуурын системийг барьж байгуулснаар Монгол улс өөрийн эрчим хүчний системийн тохируулах хийх боломж нэмэгдэж, эрчим хүчний хувьд бие даасан байдал болон системийн уян хатан байдлыг нэмэгдүүлэх, эрчим хүчний хэрэглээг дэмжих, эрчим хүч үйлдвэрлэлд хэрэглээний балансыг тогтворжуулах болон эрчим хүчний алдагдлыг бууруулах боломж бүрдэх юм а. Тус төслийг хугацаа алдалгүй батлуулан хэрэгжүүлж эхлэх зорилгоор санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрт оруулах нэмэлт өөрчлөлтийг байгуулад байна. Нэмэлт өөрчлөлт нь Монгол улсын олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 1-2 цаасны дагуу гадаад улсын болон олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ тул улсын хурлаар заавал соёрхон батлуулах шаардлагатай юм а. Иймд асуудлыг хилцэн шийдвэрлэж өгөх үсэ. Баярлалаа. За төслийн талаар хариулга байл гадаад болгын байнгын орооны санал